Та ирсэн хоёр дахь тоглолтод оролцож байна. Дахин Могос давуу талыг авлаа. Сон багийн давуу талд. Дахь тойрог эхлээд тожил аваагүй явж байна. Дархан Монгос эхний тойрогт 2 ажилтайгаар хүснэгтийн 7-оор өндөрлүүлсэн. Энэ тойрог эхлээд 2 ажил авчихсан байгаа. Бас хожил аваагүй байгаа. Хоёр алхам болоосон хуурсан шугам дээр унтжээ. Тавлаад унсан бөмбөг байна. Содны хашгын үргэн клуб Татьяна Маркевич гэж бэлэг тоглогч багтаа нэгдсэн байна. 1988 онд төрсэн метр 83-тай туршлагатай тоглогч байна. Биляр улсын лигт Оросын хаалт хормжтой өрлөө. Я хоёрын арын нэргүүн тулханыг номин дараад бууж байна. Гой хараатай өсөрлөө дээ. Наман дутгаа явлаа. Маркензи Винова. Сон вагийн давдалт. Хурлаа дөрөв. Читапагийн хамгаалах хормжтой болсон. Нэргүй өндрөөс өрөөд хуурлаа. Алт нарыг хонгорцол хамгааллаад сүл бөмбөг. Булган намрын нутгаа Жидапа бөмбөг нь гарахгүй. Талбай альч бүлсэд ирсэн бөмбөгөн дээр хамгаалтаа хийж байна. Дөрөв дээр за Маркевич дээр жоо дутуу холболт өгсөн хаалтны гартаа орчлоо. Биногийн хаалтны гартаа мөгаар хамгаалтанд орсон. Сүлэмагийн довтлогоо Майлины бүрд Маркензи Бино орд хуурсан. Нэргүүг нутгаа. За энэ нэг удаа хаалаа. 24 дээр хоруулж явсан. Тар үрлээ Майлины бүрд багасч Номингийн давлалт. За холбогч нэлээ хоцорч очсон. Довтгоогүй. Тацгийн хууралт. Хоёрын араас нэргүүг нутгаа. Хонгор зүйлийн хамгаалт хормжтой болсон ороод ирсэн хүн дээр 60 спон нутгаагүй байсан гэж тон дээр ирсэн. Чо сон вагийн давуу үргэлжиж байгаа. За Татьяна Маркевич довтоод сэргэлтгоо нэргүүгийн хууралт явлаа. Орхон туулын хууралт. Жидап холбоод өгсөн нэргүүг довтгоо хаалтнаас гаргасан хос ирийн нэргүү төгсөл хийлээ. Хэрэглээ алдаад хийж явж байгаа 22-оор нэргүү төгсөл хийлээ өндөр тон дээр. Нэргүү дутуу бөмбөг шууд цогсон Нандиртний хамгаалалт. Сайн хамгаалалт. Татьяна тоглолтыг сонирхон сууж байна. Хожил үлрэлтийн дөрөв дэх ажил байх болон дөрвөн ажилтай явагдаас чинь урхачин клубтэй бас хожил тэтгэх боломжтой юм. Ранг гэр үзүүлж тоглож ирсэн юм байна. А Францын лиг тоглосон туршлага байна. Чехийн экстра лиг тоглож ирсэн туршлага байна. Румыны лигт, Оросын лиг, Туркийн лигээр тоглож ирсэн байна. Сүүлийн хонгор зүдийн нутгаа оруулчлаа. Оруулсан сүмгүүдээр даарсан хоор үрсэн байна. Марк Нэмгийн нутгаа тэр алцуулруулсан сэрэг нутгаа нэргүүг нутгаа явна. Майлины бүрдийн хаалтны гарч иргүүлсэн нэргүй. Жидафа хоёрдугаар очсон татаад ирлээ. Сүгдүмагийн таталт сайн боллоо. За татлаа нагаа авлаа да. Сүгдүмагийн таталт мөнгөтэй юм байна. Румынийг тул хошоо аврагж ирсэн байна. 16 17 17-оос 18 оны өдрөд Францын цомын тэмцээнд 12 онд аврагтай. Беларусынхаа лигт 3 удаа аваргаж 2 удаагийн мөнгөтэй, 1 удаагийн хүрэлттэй. Румынд 2 удаа аваргаж 1 удаа хүрэл авсан байна. За энэ дээр хамгаалж явах гоцорчлоо. Бүтэн тойрог чөлөө хамгаалагчийн байр дээр тоглолоо. 2 дахь тойрогийн эхний 3 тоглолтын дээрээс хамгаалагчийн байр дээр тоглолоо. Тэгээ Тайланд хамгаалагч Сонгова тоглолт эхлүүллээ. Эхний байран дээр байрны алгаар мөгөөр алгасан хашхан хажууд дөрөв дэх ажил байх бол нуур хачин клубтэй ажил тэмцээд ирэх боломжтой юм. Тоглолт байх бол хөрөлж чулууны инх хүс харагдаж хэлээ дээ. Адил 9 ажилтай хожил тэмцсэн байгаа. Яг оноогоор бол хилчинд хийж өснөгтийн нэгт байна. За. Ямар хойрол тус нэлээ өндөр өвтэй тогтолж байна. Гол тул ерөнхийдөө бино дээр бол За, Маркензи Бинуа давтаг үүсгэсэн. Зайтай холбоот, довтолгоо байсангүй. Хагас довтолгоо. Их хөсөн дээр содруулаад оруулсан, хоёр дугаа холбож байгаа тооруулсан. Ороод сүмгэн дээр Татьяна Марки. За, оноо бол дээшээ гарчжээ. За, давуу тал явсангүй, хамгаалагчтай найдсан Таци Бүрэнга. Яг энэ тоглолтоо бариад тоглоход түүхүүхэн оноогоо бүтээ авахар харагдаж байна да. Хагасын гол явсан. Хоёр хатан султуулсан. Булга номерын довтолгоо. Хулангийн давлалт. Бинуа. Яа, дараагийн бүгийн хороод оноогоо авлаа. Хооронд туршлах суунда. Өсрэлт эсрэлт довтолгоо их сайхан хийдэж гисэн. Яг тоглолтын явуулгын хувьд өндөр тоонууд дээр. За, хоёр дөрвөн дээр Номингийн дааталтай очсон, хамгаалагчаар явж байгаа бөмбөг татсан. Дагаад очсон бол хонгор цодын довтолгоо, Сонгвагийн албаны орон цагаар орцсон. Сонгва. Араас нэргүүг довтолгоо 3-аар хурцтай сайхан гарч ирсэн. Таацгийн хамгаалалт оромжтой болсон, холбогчд явах бөмбөг шүү дээ. Сүлмагийн 8 оноо. Гол хулан 6 оноо авсан байна. Жарспон одоо өрөнгө нутгийнх. Өдөрийн олон гавьяатууд би дөрвөн гавьяат нь бол өрөнгө нутгийнх байна лээ. За, Тациана дутханд явсан. Тоглолт үргэлжлэхээр бөмбөг шүү дээ. Дотоодуудаад байх юм да нэргүй. За, Тациг давлалт. Хэдвэр бөмбөг босод орчжээ, ороод ирсэн хүн дээр хонгор зул хор 5-10 оны тэргүүлтэйгээр төсөл хийсэн хаших өөрөнгө. Сонгогийн хаалт. Жарспоны хуралд Бинуа хаалтаар буцаасан, сүглэмаг нутгаа орхон туул босгоод ирлээ. Нэргүүгийн хамгаалт бас сайн хамгаалалт байна. За, сүглэмаг дээр хаалт салдгүй. Хоёр хаалт хоёр удаа содрууллаа. Араас нэргүүг нутгаа 3-ын нутгаа нэг нандин эрдэнэ хамгаалсан. Номингийн нутгаа ард хамгаалтны гажрагдсан. Сон вагийн хаалт дараагийн давалт тор байгаад унчлаа. 60 фоны нутгаа. За, ингэж л тоглохоо явах ёстой. Уурхачны ард очиж шүү. Номингийн нутгаа 60 фон содруулаад оруулсан. Арын хамгаалт оромжтой. Дахиад хаалт хэрэгтэй байна. Ард алхаад Бинуагийн нутгаа явсан. Тамирыг хамгаалахгүй явлаа. Дөрөв дээр хобол төгсөн, Сүглэмагийн довтолгоо, Майлины бүрдийн хаалт, холбогч гол хааж байна. Номигийн хууралт, өндөр хууралтаа Жидапа хобол төгсөн, нэргүүгийн довтолгоо, Майлины бүр довтолгоонд татж байна. Тацигийн довтолгоо, Сүглэмагийн довтолгоо явсан, Майлины бүрдийн хаалт гаргадгүй, дөрвийн довтолгооныг хуурлаа. За, номигийн дотгоо маш их дотоод тоглолтын хэсгийг шийдээ дээ. Номин.